За та бүхэндээ бүгдэд нь баярлалаа. Шийдвэр гаргах төвшөнд жендэрийн тэгш байдал эмгтээчүүдийн оролцоог дэмжих нь гэдэг энэ 2021-с 2024 оны хооронд хэрэгжиж байгаа энэ төслийн хүрээнд Улсын их хурлын төрийн байгуулалтын байнгын хороо, за бүгд найрамдах Солонгос улсын КОКО олон улсын хөгжлийн агентлаг, за нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр хамтран зохион байгуулсан энэ улс төрийн санхүүжилт ба эмэгтэйчүүдийн улс төрийн оролцоо сэдвийн дор бүгд найрамдах Солонгос улсаас туршлага судлах, суралцах бас цахим болон танхимын хилцүүлэг амжилттай болж өндөрлөлөө. Би тэгээ бас юуны өмнө өнөөдрийн бидний энэ хилцүүлэгт бас ихтгэл тавьж бидний асуултанд хариулж зөвлөгөө өгсөн эрхэм хүмүүс болох үндэсний ассамблей хууль судалгааны газрын судлаач Ли Жонжи танд, эмэгтэйчүүд улс төр төвийн захирал эмэгтэйчүүдийн намын дарга асан хатагтай Ким Ёнжу танд, за эмэгтэйчүүдийн бодлогын судалгааны төвийн судлаач олон улсын хөгжил хамтын ажиллагааны төвийн судлаач Юнжи Суу, за КОКО төслийн ажилтан Ким Сокян та бүхэнд одоо бас төрийн байгуулалтын байнгын хороо улсын их хурлын нэрийн өмнөөс энд өнөөдрийн энэ одоо хилцүүлэгт оролцсон бүх одоо хүмүүс улс төрийн намын төлөөлөлүүд байгууллагуудын төлөөлөлүүдийн нэрийн өмнөөс чин сэтгэлийн талархал илэрхийлж байна. Их баярлалаа та бүхэнд. Камсамида. За хилцүүлэгт өнөөдөр КОКО Монголия, за мөн нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр, гендрийн үндэсний хороо, Монгол улсын их сургууль, иргэний нийгэм шилэн нам, иргэний зориг ногоо нам, Монгол хүний төлөө нам, дэлхийн монголчууд нам, за Монгол үндэсний арчилсан нам, намын төлөөлөлүүд, ард түмний олонхын засаглал нам, арчилсан нам, хүн нам, хөгжлийн хөтөлбөрийн намын төлөөлөлүүд, Фридрих Эбертийн сан, Ханс Зайдлийн сангийн төлөөлөлүүд хүрэлцэн ирж оролцлоо. Цаг заваан гаргаж бас энэ сэдвээр санал оллоо, оролдуулж өнөөдрийн хилцүүлэгт оролцсон та бүхэндээ бас талархал илэрхийлье. За бас удахгүй 12 сар гараад Солонгосын сонгуулийн ерөнхий хорооны бас туршлагыг судлах, манай төрийн байгуулалтын байнгын хорооны дэргэд энэ сонгуулийн ерөнхий хороо төрийн албаны зөвлөлгөө байгуулгад байдгийг та бүхэн мэднэ. Бас энэ ажиллаар бид нэр Солонгос улсад очих юм төлөвлөгөөтэй байгаа. Энэ үеэрээ бас судлаач та бүхэнтэй уулзаж бас нүүр тулж ярилцаж энэ сэдвэр бас Солонгост үргэлжлүүлэн ярих боломж олцоо нээгдэх байхаа гэж одоо эрхэм гурван судлаач та КОКО төслийн ажилч Ким Сокян та бүхэнд бас илэрхийлье. За сонгуулийн хууль, сонгууль болохоос нэг жилийн өмнө өөрчлөлт орохоор ингэж одоо өнгөрсөн онд батлагдсан хэрэгцсэн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн дагуу ингэж болж байгаа. Тийм учраас бол 2023 оны 6 сард сонгуулийн хууль бол эцэслэн батлагдах ёстой. Сонгууль болохоос нэг жилийн өмнө. За өнөөдөр манай төрийн байгуулалтын байнгын хороон дээр Улсын их хурлын гишүүн Цэ мөнх цэцгээр ахлуулсан ажлын хэсэг түрүүн танилцуулсан улс төрийн нам, улс төрийн намын санхүүжилтийн тухай хуулийн төслүүд одоо боловсруулагдаад, за ерөнхийлөгч бас танилцсаж, за ингээд одоо улсын хурлд өргөн барих бах. Тэгэхээр бидний хувьд бол ялангуяа энэ Монголын улс төрийн намуудын төлөвшлөл, санхүүжилт, за энэ дээр энэ эмэгтэйчүүдийн гендерийн тэгш оролцоог хангах энэ асуудлууд, за цаашлаад энэ хуулиас гадна бас энэ улс төрийн намууд өөрсдийн дүрмэндээ хүний нөөцийг одоо шилд сонгож бүрдүүлэх дотоод журмандаа энэ одоо гендерийн тэгш байдлыг хэрхэн одоо оролцуулж бодит байдлыг хангаж ажиллах вэ гэдэг бол одоо бас яг энэ улс төрийн намын хуулиар хилцэгдэн санхүүжилт нь хэр ил тод байх вэ? Сая одоо манай судлаачдын, Солонгосын судлаачдын хариулж ярьж байгаагаар энэ санхүүжилтийг ил тод болгох, за боломж олцоог нээх, нэмэгдүүлэх, иргэн олгогддог болох ч гэдэг юм уу, энэ олон улсын жишгт нийцсэн ийм зүйлүүд бол энэ хуулийн төсөл дээр суугаад тусгагдаад явж байгаа. Тийм учраас энэ дээр одоо бас мэдээж одоо улсын хурлд өргөн баригдсны дараа төрийн байгуулалтын байнгын хороогоор хилцэгдэх үед бол улс төрийн намуудын дунд
энэ сэдвээр бид нар хилцүүлэх зохион байгуулна. Тийм учраас бас улс төрийн намуудаа энэ хуулийн төслийг хилцэх үеэр одоо бас идэвхтэй оролцоорой. Дид ажлын эсгүүдэд парламентын судалгаа улс төрийн намуудынхаа төлөөллүүдийг бас оролцуулъя гэсэн ийм бодолтой байгаа гэдгийг хэлъя гэж бодож байна. За мөн энэ жендэрийн тэгш эрх асуудал бол нээлттэй засаглалын бас нэг чухал амин сүнс тулгуур нэг асуудал. Ийм нь одоо Монгол улсын сайд засгийн газрын хэрэглэх газрын даргаар ажиллаж байх үедээ Монгол улсын засгийн газрыг төлөөлж нээлттэй засаглалын форумд хоёр чудаа оролцохдоо энэ сэдвэр бас ярьж хилцэж байсан зүйлүүд байна. Ингээ бүгдээрээ тал талаас нь ярья гэж ингэж бодож байна. Улсын их хурлын бид дарга өдөн туяа даргадаа баярлалаа. Ингээд өнөөдрийн одоо бид бүхний хамтдаан зохион байгуулсан энэ хилэлцүүлэг энэ хүрээд өндөрлөж байна. Бид бүгдийн хамтын үйл ажиллагаа цаашид улам бэхжиж өнөөдөр цугласан зорилго болох энэ эмгтээчүүдийн улс төрийн оролцоо цаашдаа өснө, Монголд өснө нэмэгдэж бодит үр дүнгээ өгнө гэдэгт одоо итгэлтэй байна. За ингээд улс төрийн намууд нээлттэй санхүүжилт ил тод байхын төлөө жендэрийн тэгш эрх тэгш байдлыг бүгдээрээ хангаж улс төрдөх оролцоо эмгтээчүүдийн оролцоог нэмэгдүүлэхин төлөө хамтран ажиллая. Энэ гурван чухал хууль болох сонгуулийн хууль, улс төрийн намын хууль, улс төрийн намын санхүүжилтийн тухай хуулийг манай төрийн байгуулалтын байнгын хороогоор хилэлцэн улсын их хурлд хилэлцэх үеэр. Тийм учраас бид манай байнгын хороовол та бүхэндээ одоо ямагт бол нээлттэй хамтарч ажиллах болно гэдгийг илэрхийлээд та бүхэндээ их баярлалаа. Өнөөдрийн хилцүүлгийн үйл ажиллагаа энэ хүрээд өндөрлөж байна. Баяртай дараа дахин уулзцгаая.